Монгол улсын гавьяа жүжигчин Доржийн Найдан. Найдан 1917 дугаар онд Ховд аймгийн Дарив суманд Доржийн хүү болон минийсэн хожимын өдөр жүжиг болон киноны нэртэй жүжигчин болон мөнхөрсөн юм. Урлагийнхан түүнийг Найдан гэхээсээ жаа хэмээн авгайлан дууддаг байлаа. Хөдөөгийн баясгалан киноны сайн малчин Ширний өвгөн. Багвалчир насандаа өнгөрүүлсэн амьдралдаа Монгол ах уй ёс заншлаа дээдлэн түүнийг дэлгэцэн бүтээлдээ гарган хөдөө нутгийн гүндүгүй эрийн дүрийг маш сайн бүтээсэн хүн бол яахын аргагүй Доржийн Найдан. Наашаа. Өөмөн ямар дуудаа? Эклөпчийн тухай дуу. Сайхан дуу байна. Тэгэхээр урлагийнхны хүрээнд жаа гэж ингэж хэлдэг байсан. Найдангуй уран бүтээлийн талаар олж ярих зүйл бол нэгэнд одоо кино дэлгэцнээ бүтээсэн дөрүүдээр юм бол ард олондоо бол яахын аргагүй одоо бүтээсэн дүрийнхэн нэрээр алдарш болтлон одоо ингэж дүрийг урлаж шаглаж чадна гэдэг бол тухайн хувь жүжигчний хувьд бол ур чадварын томоохон одоо шалгуур үзүүлэлт юм да. Жаажагийн тухайд гэвэл үнэхээр Монгол дүр бүтээдэг ийм л жүжигчин байсан гэж би хэлэх гэж байгаа. Тэр хүргэн хүү кино байна, хөдөөгийн баясгалан байна. Тэр малчин хөдөөгийн Монгол ах уйгаа бол нэвт мэдэрсэн ийм мундаг жүжигчин. Жүжигчийн сургууль төгсөөгүй. Амьдрал бол тэрний өөрийнх нь их сургууль байсан. Манай алтан үеийнхэн бөгөөд энэ ахмадууд бол амьдралаас л их сургуулиа бий болгож тэндээс мэрэгжлээ олж явсан ийм л хүмүүс шүү дээ. Найдан Жингисэн нарийн сөнгөдүү он сонин хоолон өнгөтэй ялангуяа кинонд тоглоход найруулагчид Найдангаас бусад жүжигчдийн дууг ихэвчлэн өөр хүний дуугаар оруулдаг. Гэтэл Найдангийн дуу ямар ч кинонд зохицол сайтай өөрийн дуу хоолойгоор дүрээн мөнхлөн үлдээж ард түмнийхэн сэтгэл зүрхэнд хоногссон. Тэгээ Найдангуй дуу хоолой нэг тийм сарал дуухан сонь дуу хоолойтой биш үү? Хинч чадахгүй. Та нар ч наандаж хүний санаа бодол. Таандаж нам засгийн дотоод шийдвэрийг ухаж ухаардгүй ямар жигтэй хүн улсууд бай. Мал хар ураа цороо гаргаад ирж байгаа хүүхдийг тийм ч авьяастай, ийм ч мэрэгдэлтэй, тэнд хэрэгтэй. Хошоо, гуан, хөлөө, халуун ус яадаг. Замаас нь төвс хөлөх гээд байдаг чинь залуусын бодлыг хоёрдуулж, засгийн бодлогыг өсвөлдүүлж байгаа биш үү? Кино урлагийн дээд сургууль 20 жил. Монгол улсын гавьяа жүжигчин Доржийн Найдан 1970 онд хүргэн хүү киноны Жамц баян, 1971 онд тэмцэл киноны Балбарав, 1974 онд хөдөөгийн баясгалан киноны Сайн малчин Ширний өвгөн, 1978 онд Их замын эхэнд киноны Цогтөн, 1983 онд Гимба киноны Боролцог их зэрэг гол дүрүүдэд өвөрмөц зан төрхөхийн өвгдийн дүрийг бүтээсэн. Монгол кино урлагт маш олон дүр бүтээсэн гэрн одоо энэ жүжигчид дотор ганцхан Найдан багшийн дуу хоолой хүнхийг явуулдаг шүү дээ. Өөрийнхөө дуу хоолой. Энэ бас Монголд их сонин жүжигчин гэдэг нь ялгарч яахгүй юу? Тэр дуу Найдангуй дуу хоолой хинч татахгүй. Найдангуй жүжиг тоглохтой болов хөрх юм их сайхан Монгол өвгөн. Ялангуяа жүжиг садан кинонд бол их амжилт олсон хөө. Хөдөөгийн баясгалан гэдэг кинон дээр одоо Найдангуй тоглож байгаа яг тэр амьдрал хөдөөгийн амьдрал бол үнэнгүй дуртай. Тэр хөдөө өссөн болоод хөдөөгийн амьдрал яг тэрний бүх дүр нь бол тэр хөдөөгийн баясгалан киноны тэр өвгөнд бол яг харагдтыг. Найдангуй тэр их гоё. Тэр жүжигч их энгийн. Тэр одоо тэр хүүхдээ яаж байгаа малаа яаж байгаа ингээд одоо ингэ. Жүжигчийн хүний тоглолт гэдэг бол их тийм нарийн мэдрэмжин дээр
тэр амьдралын дуртгал дундаас нь тэр юм гарч ирдэг байна л да. Тэр энэ дээр бол олон баримтууд бол тэр хүргэн хүү кино, тэр хөдөөгийн баясгалан киноны тэр малчин өвгөн ширнэнгийн дүр тий. Үнэндээ бол Батцаяг бол үнэхээр хөтөлж тоглосон жүжигчин гэж. Альва кинонд юм уу жүжигт бол хөтөлж тоглодог жүжигчин гэж байна. Тэгэхээр энэ дээр бол Батцаяг бол тэр Монгол ахуй мэдэрдгээрээ тэр нэг сайхан тостаа аварсан, аргалын утаа үнэрчсэн тэр Монгол ахуй, тэр Монгол зан тэгэд хэдийгээр хар хэлгийн хүн боловч яг эцэг хүний хайраар тэр хүнд хүүхдийг хайрлаад ингэж яваа. Өвөө нөө хоньонд хуулийг нэг гаргах юм болж явъя та. Гаргах юм уу? Ээжаав нь чамайг аваач гэж байна. Тэгэхээр хүүдээ нэг хонд өгөөч үгүй яах вэ? Зохиолч удвал дожид орж нарын зохиолоор нэгдэлжих хөдөлгөөний үеийн сэдвтэй талын гэрэл гэдэг уран сайхны киног Монгол кино үйлдвэрийн хамт олон бүтээж байна. Уг киног бүгд наримдах Монгол ард улсын төрийн шагналт урлагийн гавьяа зүтгэлтэн кино найруулагч Жигжид найруулж зургийг оператор Цэрэн авч гол дөрүүдэд бүгд наримдах Монгол ард улсын гавьяа жүжигчин Зэвэнжив, Найзан нар болон шин залуу жүжигчид тоглож байна. Энэ кино бол Монгол кино үйлдвэрийн хамт олноос ардын хувьсгалын түүхт 50 жилийн ойд зориулан бүтээж байгаа уран бүтээлийн нэг юм аа. онд Ховд аймгийн драмын театр байгуулагдахад авьяас үлгэрийн шалгарын жүжигчин дуучнаар 24 жил ажиллажээ. 1969-с 1978 дугаар онд улсын драмын эрдмийн театр жүжигчнээр ажиллаж байхдаа арын албаныхан Орлома, Баян бардаг, Наян чулууны ой, Нүд, Анхны тулаан гэх зэрэг жүжигт тогложээ. Театрынхан одоо бүгдээр л найдан гар бол та найдан жаачаал гэж ингэж хүндэтгэд нэрлэдэг байлаа. Нэг хэсэг одоо манай театрын уран бүтээл ангийн даргаар найдан жаачаал ажиллаж байсан. Манай театр 1954 онд анхны дахиад хийхэд манай театраас 4 гавьяа зэрэг төрсөн байгаа. Энэ түүхэнд бас их сони шүү. Тэгээд энэ 4 гавьяат маань хэн бэ гэвэл нэг дугаарт нь найдангаа. Доржийн найдангаа бол Ховд аймгийн театрыг үндэстэн байгуулагчтай нэгэ. Ягаад гэвэл энэ Ховд аймгийн театрт очоод манай драмын театрт 70 хэдэн онд ийсэн. Тэгтээ бол гавьяа тавцсан байсан. Ховд аймгийн театраас гавьяа тавцсан. Тэгээд манай драмын улсын одоо эрдмийн театрт ийсэн юм аа жүжигчингээр. Найдангаа надад одоо жүжиглэх ухааныг асар их зааж өгдөг. За энэ бол жүжигчин хүний дотоо сэтгэл гэж энийг хэлдэг. Биеийн үйлдэл гэж энийг хэлдэг. За тэгээд хэл яриа. За эднэрийг бол одоо найдангаа надад зааж өгдөг байсан. Хөргөн хүү киноны жимцвэн малынхан өршөмийг мөнгө болгон авдрандаа нандины хадгалж угаад хулганд идүүлснээр кино үргэлжилдэг. Энэ хэсэгт 20 шарын минь 2-3 хон хулган ороод юу ч үгүй болцны идчихлээ гэсний үзэгчд үзээд баталгаатай газар хадгалуулнаа гэд. Банк руу гүйж байсан хэмээн олны дунд дурсамжуулан үлдэжээ. Найдан мөнгөнийхэн араас халгалан гуниглах тэрл жамцвайны дүрийг үнэмшилтэйгээр урдж чадсан. Балдаг төгөрг өгнө гэж өөр бодсонгүй шүү. Яа! Хөөе аваач хай. Атаажгийн чи хулган яагаад орчих вэ? Аваач. Яг нөгөө авдрын анхаагаар орчихгүй юу? Чамайг эрдэд хадаж өгөх гэж би хэлээгүй юу? Одоо хамаг юм сүйтгэж гүйцсэн дээ. Чинь хүч.
Юу болж байгаа нэ вэ? Бүүзэг. Тэг? Чи одоо юу ч болгож байгаа шүү дээ. Яа халаг минь дээ. 20 шарыг минь 2-3 хүн холгоны бичлаа гэж юу? Чаавас. Тэг? Бүтийн алга. Квадын цаойд ичсэн бай. Энийг харав. Чи дөнгөж сая уудалж байгаагүй билүү? Одоо яадаг хүлээж амцсан. Үений мөр бодлцглаа. Янган малнаас хатан чамд дэдүүлээ үз. Энэ юу юм царай алдах юм шээ. Сүргэн хөө киногоор бол Монголын ард түмэнд маш их хүндлэгдсэн, маш их хайрлагдсан, Монголын ард түмний зүрх сэтгэлд нь хийж өгсөн маш их сайхан энгийн тоглолттой, маш их сайхан өвгөн. Одоо Жамцбаянгийн гатар одоо Монгол одоо яараа Жамцбаян найдан гоо. Жигчдгоо хэд хэдэн улиралтан тэр зургийг авсан байгаа би мэдэхгүй байна. Тэр хүүтэн байна гэж гаднаас орж ирээл ямар хүүтэн юм бэ гэж зуухныхаа аманд ингээд гараа ээгээл. Оо чи яваад ирв. Тэгэлээ. Кит. Ben хатар хөлт чудаа сая часгээд явж байгаа чинь. Майцаа. Хоолоон яврыг яана. Золтой хөлтөд өчгсөнгүй. Тэр бол яг үнэхээр нэг тийм гаднаас орж ирээд нэг даарсан, жихүүцсэн тийм хүний үнэн хүү дүрдэр гарч идэг. Тэс даарахыг бол тоглоог тийм ээ. Найдан гуан энэ одоо тэр дотоод сэтгэлийн үншилд тэр ердийн арга барил тэр одоо өргөл биеийн үйлдэл, сэтгэхүйн үйлдэл, хэлний үйлдэл энэ гурваараа бол одоо нэрд гарцсан шүү дээ. Тэргээрээ ч бид нар хүмүүж үзсэн. Усууд бол Жамцбаяныг бол одоо баян хүн зарцалчаал тийм ээ малан хариулуулчаал өөрөө юм хийдэггүй юм шиг төсөөлнө л дээ үгүй юм. Жамцбаян чинь бол өөрөө жинхэнэ малч гярхаа тийм ээ тэр мал малдах нарийн ухаанд бүр малынхаа буйнаар яаж одоо юм тавуулах вэ хөрөнгөж хүү тийм ээ а энийг зарамж өрөмж тийм ээ эдэнж гэдэг тэр зарчмаа амьдралынхаа турш яаж өөртөө бий болгож чадсан бэ? Энэ бол жинхэнэ малч хүний нарийн арга ухаан. Хашигнаж найдангой хэлжсэн гэж байна шүү дээ. Би бол киноныхон дөрүүдээр жинхэнэ сайн малчны одоо үлгэр жишээг харуулсан хүн шүү. Намайг улсын авраг малчин гэж бол бүрэн тооцож болно гэж одоо нарийн гэж хэлжсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр нэр үнэхээр аргагүй. Энэ хоёр өвгний одоо дүр гэдэг бол Монгол нарийн ухаанаар бүтээгдсэн дүрүүдтэй. Тэгээд одоо манайхан бас ярьдаг шүү дээ. Кино дэлгэснээр бүтээгдсэн зарим дүрүүд тийм ээ тодорхой хэмжээгээр амьдралын одоо зарим чухал асуудлууд бас түлхэц болж өгч байсан гэж. Тийм сайхан жүжигчин бол одоо төрн гэдэг одоо тийм найдангууд их тавтагдахгүй. Тэр тээх тал нутагта гэрэл гийжээ. Төмөний сэтгэлд жаргал гийжээ. Хөргөн хүүгийн зөвлсөн замаар баян Жамцын нуруу тэнилээ. Хотын гондгор хүүд эцэг нь болж хөдөөгийн баясгаланг таниулж өгсөн буурал устэй ширнэн өвгөн бидний сэтгэлд хоногшин. Урлагт хайртай Тэнгэрлэг хүмүүн таны уралсан бүтээлт нь мөнхөд оршигэ.